Манай найруулагчийн багийнхан нэг юм бэлж өгсөн надад. За. Хоёлоо испани хэлээс иргэн. За, Мандулын испани хэлээр ярихыг сонсох хүсэлтэй хүмүүс байна уу? За, энд ийм байна. Өгөгдөл нь их сонирхолтой юм байна. Би өөрөө ч бас мэдэхгүй байгаа. А энд манай найруулагчийн багт испани хэлтэй нэг ч хүн байхгүй. А гэхдээ энд 10 ширхэг монгол зүйртцэн үгийг Google Translate-ээр За. испани руу хөрвүүлээд Аха. бичсэн байгаа. А би тэрийг уншаад монголоор нь хэлэх 10 юм. секунд дотор уншаад монгол ямар зүйртцэн үг вэ гэдгийг таах хэрэгтэй. Оо яа. За. Ойлгомжтой тий? Ойлгомжтой. Ойлгомжтой. За. Чи ийм их юм амээ чи яваач. За. Наа за. Бэлнэ үү? Билээ. 10 секунд гэсэн тий. Жохон испани хэлээс сэргээх үү? За тэгээ 10 секунд штэ. 10 секундэд Тий. яг би тоолчих. Аха. Чи болохоор уншиж байгаа л ямар үг вэ гэдгийг нь өгөгдлүүд нь мэдээж алдсан л байгаа бох тий. А тэгэхээр а, яг Монгол нөгөө зүрх зүйн- цагны 10 секунд биш байх нь штэ. Цагны Микогийн 10 секунд. Окей. За. За анхаар. Окей. Эхлэе. 1 Enseñanza de papá Хоёр, oro. La madre гурав, que enseña la ciencia. 4 За аавын сургаал бол алт, ээжийн сургаал бол эрдэм гэж юм. За. Үзье. Аавын сургаал алт ээжийн сургаал ирдэг гинэ. Оо гоё эхэлж байна. Зүг. Сая 4 секунд ш. 4 секунд Тэ ээ. зүг байна. Агаар и 1 Conozca a alguien en la Хоёр, habitación del padre гурав, y vea la 4 cuartel. 5 6 Аавын долоо, өрөөнд байгаа хин нэг нэг найм, таниад тэнгуутаа квартел. За юу гэж юм? За ингэж л байна л да. Аа. Аа аавыг байгаад хүн тань. Аха. Тэгснээ via el cuartel гэдэг нь одоо квартел гэдэг үгийг буруу л орчуулсан байх гэж бодоод байна л да. Квартал гэж юу гэж аа? Энэ квартел гэж үг байхгүй л байх та. За тэгвэл аавын байгаад хүн тань гिचээд юу гэдэг лээ өөр монгол зүрх зүгдээ. Эцгийг байгаад хүн тань. Аа, тэгээд Аавын бүйд хүнтэй танилц, агтны бүйд газар үз. Аль үзье. Ой. тэр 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 харж байна уу? Агт гэдэг үг чинь испани хэлэнд ороогүй явж байгаа шүү дээ. Испанаар квартал гэдэг юм биш үү? За. Хоёр. За гурав дахь нь үзье. Би Бэж бэж одох. Би нөө агтаа эхлээ суулгаад авчи. Юмыг яаж мэдгүй дараа бас тийм үстэй. Late night-ээр испани хэл сурж ийн мандуула. Квартел агт За. бэж одох. За. Гурваа. Si trabajas deshazte de la sal. А юу яаж юм л та? Аха. А ажил хийвэл ам тусна л гэж байна. Ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал. Давс гэж байхгүй. За яг уу одоо би нэг бие өмөрсөн очих гээд байна да. Энэ орчуулган дээр амар том аллаа шүү. За яг хөө энэ бол Google Тийм ээ, Translate. тийм. За. Хоёр Давс хийвэл уустал, ажил хийвэл дуустал. тий. Ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал. Хэд вэ? 1 1 1 2 1 2 1 тий. 2 1. Би 2 уу, чи 2 уу? Үгүй 2 2 юм шүү. Яг Аж дөрв билүү? Агта. Тийм. Агта бол чамд өгчээ би. Тэгээ би дүр давстай нүгэ. Аа за. За, дараагийн. Хоёр гурлууд Энд гурав. 3 байна харин. 3 байна уу? За 2 1. Хоёр нэг. Би 2, чи 1. Би нэг тий за. Дөрөвдөх нь. Эхлэе. El estúpido fue del arroyo гинэ. Хаста өнөө өгөн. Тийм. За, өстой мэдхгүй байна наадах чам. За. Тэнэг тэнэг явсан л гэж юм да. Ер нь бол За үзье. Суусан цэцнээс явсан тэнэг дээр. Тэнэг явсан зүг биш шүү дээ. Тэнэг Уг явсан. нь яг гой орж ирээ. За, Аргагүй Монгол хүний зүртс үгүй. аа, энэ чинь бас Монгол зүртцэн үгэнд Монгол яг үг байгаад байна гэдгийг яваад шүү дээ. 3 1 би хожиж байна. Манай найруулагч багийнхаа хожиж байна. За. Тав дахь нь. 1 El oro no se Хоёр, sacudió, no гурав, temblar los дөрөв, hoyos. en el- 5 Пүүх. 6 Хөөбэч. 7 8. За тоолох болчих. Oídos de un culo. Па. Энэ дотор бүксний нүх гэдэг үг явж байгаа байхгүй юу? За харж. Хэрвээ алтыг сэгсрэхгүй болвол илжигний чихэнд тэр л үг байгаа байхгүй юу? Гэхдээ илжигний чихэнд бүр бүксгээ culo гэдэг чи одоо бүксний нүхийг хэлж байгаа шүү дээ. Илжиг гэж байна уу? Аа? Илжиг гэж Байхгүй. байхгүй юу? Одоо тэ нэр та El oro no se sacudia гэдэг нь одоо сэгсэрч болдгоо алтыг гэж бичсэн байгаа байхгүй юу? Тэгээд no temblar гэдэг нь сэгсэрдэггүй, чих нь бүксний чих гэдэг хэлсэн байгаа. Энэ бүр амар даалгавар бичсэн. Илжигний чихэнд алт хийсэн, сэгсрэн уус хийсэн, сэгсрэн. Одоо энийг бол би авах юм байгаа сте. За. 3-2. Йоо ингэж ч нэг оноо авах. Мандуул 2. Манай найруулагчийн баг бид хоёр нийлээд Google Translate бид 3 3. За. За, 6 дахь нь. За. Aprende el derecho de asistir a las dificultades. Зүгээр ингэ уншснаа тий. Нэрэл үнэн үг шүү. Энэ хараа ингэж яах вэ? Хууль сураад тэгээд өөрийнхөө хэцүү асуудлуудад тусал гэдэг үг байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо юу яхаар юу яа. Тийм, тийм юм байна шүү дээ. Юу яхаар юу яа. Ихийг Бисээ олчоод өглөө шээ уг нь манд. За, барахгүй байна өө. За за. 4-2. 7 дахь нь. Хоп. Тэг. Siete peor ponerse de pie y ocho. 7-д ортохоор 8 сэх. Яа. За баяр хүргэе. 7-д ордож 8 сэх. 4-3. 3 үлдсэн. Хопа. Perro corriente barrera de perro. Оо би. Тэстэ испани хэлдэг үг шиг инээлээс. За. Энэ хараа гүүх нохоод гүүхгүй нохоо саад гэж л Үзье. орчуулах бах та. Гүүх нохоод гүүхгүй нохоо саад. Баяр хүргэе. Гэхдээ энэ хараа Монгол энэ Монголд испаниар ярьдаг хүмүүс байдаг. Зөндөө байдаг. За зөндөө нь одоо нэг 50 орчим тий. А гэхдээ тэр хүмүүс бас яг энийг үзээд миний зовлон хамт туулаасаа гэж үсэж байгаа шүү. Энийг ингээ орчуулна гэдэг чинь бас алаан байхгүй тий. Баярлаа. 4-4. Наа чи марг зүрч зүг болчихлоо. За сүүлээс хоёр дахь нь. Хоп. Honra a tu padre y respeta a tu hermano. Аавыгаа алд хүндэл, дүүгээ дэлэм хүндэл гэж юм уу? Наа яа. За баяр хүргэе. А аха алд хүндэл, дүүгээ дэлэм хүндэл. Үнэ хата. Одоо энэ падре гэдэг үгийг та бүхэн цээжлээд авчих. Энэ бол аав гэсэн үг. Тэ. Тэгэнгүүт одоо надаас ийм асуучих واخ тэ. Аавыгаа алд хүндэл, дүүгээ дэлэм хүндэл гэдэг биччихээд нааг ийм уншаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр л ямар хүн даваа байх нь вэ? За 50% биелүүллээ. Сайн байлаа. За дараагийн баш ба та. Хамгийн сүүлийнх И. No cuando zorro hermoso cuando ella hermosa. No. За болдоо. Болдоо дэлгэнэ. За no cuando zorro hermosa. За өстой мэдгүй юм байна. 50% биелүүлсэн бүх одоо. Тий. Хамтаараа Аваагүй байхад юу гэнэ? Аваагүй байхад авгаас сайхан, алаагүй байхад үнэг сайхан. Энэ сая юу байсан бэ? За no cuando гэдэг нь яг хаа cuando гэдэг нь хизээ гэсэн үг. Хизээч гэж одоо энд хэлж байгаа шиг байна. Тэгээд zorro гэдэг нь бол юу байхгүй юу? Zorro-г та нар мэднэ шүү дээ. Аа. Тэ. Тэнгуут zorro hermosa гэдэг нь бол beautiful үзэсгэлэнтэй гэсэн үг. Тэгээд when одоо хизээ, ella гэдэг нь бол тэр эмэгтэй гэж байгаа. Үзэсгэлэнтэй. Тэгээд no mato гэдэг нь алаагүй гэж өнгөрсөн цаг дээр байгаа. Тэнгуут чи одоо айгүй хэцүү байгаа шүү дээ. Энэ зоро гэж үнэг биш үү? Аа? Үнэг гэж биш. Зоро гэж үнэг биш. Үнгийг юу гэдэг? Үнгийг чинь Зоро гэдэг баха. Вау! За баяр хүргэе үзэгч. Мандуул Испани залуу мандуул байлаа.